Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газраас 2021 оны 4-р сарын 29-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-аас 24 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг хэлэлцүүлгийг төсвийн байнгын хороо 21 оны 5-р сарын 4-ний өдрийн хуралдаанаараа хэлэлцлээ. Хууль санаачлагч тухайн жилийн төсвийн төслийг боловсруулах үндсэн баримт бичиг болох дунд хугацааны төсвийн хүрээний мэдээллийн төслийг төсвийн тусгай шаардлагад нийцүүлж төсвийн бодлого зорилтыг дунд хугацаагаар тодорхойлж макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтүүд эдийн засгийн төлөв байдлыг тодорхой аргачлалын дагуу дунд хугацаанд төлөвлөж төсвийн тухай хуульд заасан цаглуурын дагуу хуулийн төслийг боловсруулжээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэрэгжүүлэх үед улсын хурлын гишүүн тогтох сүрэн Амар Төвшин, Бадил хаан, Булган Туяа, Даваа Сүрэн, Тэмүүлэн нар асуулт асууж хариулт авсан болно. Улсын хурлын гишүүн Хүрэл Баатар, Булган Туяа, Бачиргал, Тэмүүлэн нар төрийн өмчит аж ахуйн нэгжтэй холбоотой төсвийн шинжилгээ асуудлыг улсын хурлд оруулж ирэх. Улсын хурлын гишүүн тогтох сүрэн төсвийн орлого нэмэгдэхээр бол зөвхөн гадаад үр төлбөр, төсвийн алдагдлыг бууруулахад зарцуулах. Улсын хурлын гишүүн Бачиргал төсвийн орлого зөвхөн төсвийн урсгал хөрөнгө оруулалтын зардлыг санхүүжүүлэх биш. Тодорхой хэсгийг нь хөгжлийн банкны эхүүс үрийг нэмэгдүүлэх замаар томоохон үйлдвэр, аж ахуйн нэгжүүдийн төрийн бодлогоор дэмжих. Мөн төсвийн орлого бааз суурийг нэмэгдүүлэхэд анхаарах. Улсын хурлын гишүүн Тэмүүлэн хөгжлийн банк гадаадын зээл тусламж төрийн өмчит аж ахуйн нэгжүүдийн санхүүжил дээр төсвийн зардлыг шууд санхүүжүүлэхгүй. Улсын төсөвт төсөл хөтөлбөр арга хэмжээний зардлыг тусгам төсвөөсөө санхүүжүүлдэг байхад анхаарах. Мөн төсвийн гадуурх санхүүжилтэд хяналт тавих нь зүйтэй гэсэн сандлуудыг тус тус гаргасан болно. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 23-аас 24 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 64.7% саналаар дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын нэгдсэн төсвийн 2022 оны төсвийн хүрээний мэдэгдэл 2023-аас 24 оны төсвийн төсөөллийн тухай хуулийн төслийн хэлэлцэх хэсэг талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа.